За өнөөдөр бол бид нар талархах шалтгаан. Талархах шалтгаан. Мэдээж бид нар талархах маш олон шалтгаанууд байгааг энэ дотроос нэгэн онцгой талархах шалтгааныг Есүс бид нарт хэлж өгсөн байдаг. За үүнийг бүгдээрээ хамтдаа өнөөдөр үзэх болно. За Исая номны 40-р бүлэг. За Исая 40-р бүлгийг бүгдээрээ хамтдаа гаргацгаая. За эндээс би та бүхэн дуудана. Тэгэхээр Библийн хэсгийг унш дуудахаас өмнө Исая ном маань өөрөө ямар утга учиртай ном бэ гэдгийг би та нарт нэг довчхон танилцуулъя гэж бодож байна. За Исая эзний одоо үгийг дамжуулагч Израильд өгсөн энэ зүнч энэхүү номыг манай эртний одоо 750-аас 700 оны үед бичсэн байдаг. Манай эртний өмнөх тийм ээ бичсэн байдаг. За энэ номон дээр Исая ном маань өөрөө нийтдээ 66 бүлэгтэй. Та нар тэгээ бодтоо Библи доторх Библи. Библи маань өөрөө хэдэн бүлэгтэй хэдэн номтой байдаг лээ? 66 номтой тийм. Гэтэл Исая ном маань өөрөө 66 бүлэгтэй. Гайхалтай байна уу? Библи доторх Библи. За 66 бүлэг нь өөрөө эхний 39 бүлэг нь яг хуучин гэрээтэй адилхан тэгээ Израилийн ард түмэн хэрхэн одоо зовж зүдэрч хэрхэн бурхангүй амьдрал дуулуургүй явбал хаана очих талаар тийм ээ хэрхэн хамраараа газар гатгаж тийм ээ харийн нутаг цөллөгдөж явах талаар дөрцсөн байдаг бол сүүлийн 27 бүлэг нь юун тухай өгүүлдэгөө амар тайван эзний хүү бурхны бидний аврагч эзэн энэ дэлхий дээр ирэх тухай зөвнө өгүүлсэн байдгаараа онцлог байдаг байхгүй Исая ном маань. Тэгэхээр Исая номны 40-р бүлэг бол Библи доторх Библий маань одоо юу ахна уу? Эхний 39 бүлэг нь яг хуучин гэрээтэй адилхан дуусч байгаа бол сүүлийн 27 бүлэг нь буюу 40-р бүлэг бол шин гэрээ эхэлж байгаа гэсэн үг. Амен. Шин гэрээ амар амгалан ирж байгаа гэсэн үг. Эзний амар тайван бидэн дээр ирж байгаа гэдгийг илэрхийлэл болгож Исая номны 40-р бүлэг бичигдсэн байдгийм аа. Нөгөө нэг бидний мэддэг нөгөө бүргэдийн тухай те итэр хөвгүүд сүлдэн жадардаг тэд гүүхтэй үйл тусч алхахтаа тийм ээ үйл ядарнаа тийм ээ бүргэд мэтэр жигүүр дээр илэн хайлах болно гэж хэлсэн тэр библийн бичээс хаана бичигдсэн байдг вэ? Исая номны 40-р бүлэг дээр бичигдсэн байдаг. Тэгвэл Исая номны 40-р бүлэг эхлэхдээ юун тухай өгүүлсэн байдг вэ? Зэрэг бурхны ард түмний тайтгарл гинэ. Бурхны ард түмний тайтгарл. Эзэн Есүс өөрөө үйлчлээ эхлэхдээ яадаг вэ? Тэр Синагогт ороод хуйлбал номыг дэлгээд тэр Библийн хаанаас уншчих эхэлдэг үү? Есүс Исая номноос дөрцсөн байдаг. Амен. За тэгвэл энэ гисхийн бүгдээрээ хамтдаа харцгаа. Хашгирагч нэгний дуу зэлүүд талд эзний замыг бэлтгэцгээ. Цөлд бурханд маань их замыг шулуун болгохтун. Хотхор бүр өргөгдөж уул толгод бүр намсаж дахирн шулуун болж инхэл донхол газар нь тэгш тал бологтун. Ингээд эзний цог жавхлан илэрч мах бодтой бүхэн үүнийг хамтдаа үзнэ. Ингэж эзний ам айлдлаа гэж хэлсэн байна. За энэ юу тухай өгүүлсэн бэ? Энэ бол бидний эзэн аврагч Есүсийн тухай өгүүлж байгаа. Бидний эзэн энэ дэлхийд ирэхэд түүний ирэхийн өмнө Иохан Баптист яг энэ үгийг дөрдсөн байдаг тийм ээ. Би эзний замыг шулуун болгохоор замын засахаар цөлд хашрагч нэгний төв би байна гэж. Эдгээр зөвлөлүүд би сая хэллээ. Энэ манай эртний Христ ирэхээс өмнө хэдэн зуун жилийн өмнө бичигдсэн байна. Эдгээр нь даруй 700 жилийн өмнө бичигдсэн. Эдгээр зөвлөл нь биелээ олсон байна. Өнөөдөр харахад эдгээр зөвлөлүүд нь биелээ олж байгаа. Библиэлдэр бичигдсэн нийтдээ зарим судлаачид 100,000 зөвнөл байдаг гэж ярьдаг. Зарим нь том тийм ээ багцлсан тайм 400 зөвнлүүд гэж байдаг. Эдгээр зөвнлүүд нь бүгд биелээ олсоор явж байгаа гэдгийг өнөөдөр эрдэмтэн судлаачид нотолсон байдаг юм а. Яагаад гэвэл Библи бол хин нэгэн ухаантай хүн бичээ тавьсан биш. Энэ эзний ариун сүнсээр бичигдсэн. Эзний ариун сүнсний онгодоор бичигдсэн бичээс учраас энэ зөвнөцсөн зөвнлүүд биелээ олсон байд юм а. Энэ зөвнлүүдийн дунд өнөөдөр бид нэр аж төрөн амьдарч байгаа. Та нар дайны чимээ сонсогдож байна уу? Газар хөдлөлт сонсогдож байна уу? Гамшгүй дуулдж байна уу? Хүмүүн төрлөختний доторх гим нүглийн ялзрал илжрэлийг та нар сонсож байна уу? Тэгвэл Есүс энэ бүгдийн тухай юу гэж хэлсэн? Энэ бүгд бол төрхийн өмнөх өвдөлт лугаа адил юм а. Миний эрхийн өмнөх шинж тэмдгүүд байх болно гэсэн. Есүсийн хэлсэн тэдгээр зөвнлүүд өнөөдөр биелээ олсоор байна. Та нар ямар нэгэн дуу чимээ, ямар нэгэн айлгсан, сандрагсан тийм мэдэн та нар бүү дагжин жичирж айж сандраараа гэсэн ба.
Тэгэхээр юу гэх зэрэг ямар нэгэн хэцүү зүйлс болоход хүн яадаг хамгийн түрүүнд амиа хагалахыг боддог тийм би яах юм болоо гэр бүл яах юм болоо бид яах юм болоо гэж боддог. Гэтэл Есүс юу гэж хэлсэн? Энэ бүх дайн дажны чимээ шуугаанд та нар битгий сандар санаа зовоорой гэж хэлсэн. Есүс биднэрт аврагдаж болох тийм ээ. Есүс биднэрт талархаж болох баярлаж болох нэг л шалтгааныг биднэрт Есүс өгсөн байгаа. Есүс энэ шалтгааныг хэлээд энэ шалтгаанаа хэлсний дараа Есүс өөрөө бүр сүнсээр бүр хөөрөл давтаж асар их баярлсан гинэ. Есүс. Яагаад гэвэл түүний талаар зөвгнлүүд биелэлсэн байхгүй юу? Хуучин гэрээнд тэр олон зөвгнлүүд биелэгдсэн. Бүрд нэгд нэгэнгүү биелэлээ олсон Есүс. Есүсийн талаар зөвгнсөн зөвгнлүүд бүгд биелэгдсэн. Библи өөрөө эхнээсээ хавуулаад эхлэл номоос хавуулаад дуусын дууслаа бүгд Есүсийн талаар хэлсэн дөрцсөн байна. Та Библийг уншихад энэ дотроос Есүсийг олж харж болно. Есүсийг та тодруулж олж харж болно. Эхлэл номны Адамаас хавуулаад Илчилт ном хүртэл бүгд Есүсийн тухай байгаа байхгүй наазуудаа. Абрахам эцэг олон хүүхэдтэй гэж бид нэг дуулдаг тийм. Итгэлийн өв эцэг Абрахамын тухай. Тэр хүн чинь Есүсийн юуг итгэж байгаа? Итгэлийн хүний тухай хэлж байгаа байхгүй юу? Библиэд гарч байгаа Давид хаан бурханд магтаал хүндллийг өргөдөг дуулал номыг бичсэн тийм. Давид хаан юуны тухай бич? Тэр Есүсийг магтан хүндэлж байгаа. Есүс магтагч байсан тухай бидэнд илчлэн харуулж байгаа байхгүй юу? Давидын хүү Соломон мэрэгэн ухаанаар дүүр нэгэн байж Соломоны мэрэгэн ухаан юуны тухай өгүүлж байгаа? Есүс Христийн мэрэгэн ухааны тухай бидэрт өгүүлж байгаа байхгүй юу? Библийг бүхэлд нь харах юм бол тэр жигтэй Есүсийг бидэнд илчлэн харуулж байгаа. Есүсийн 12 дагалдагч тэд Есүсийг тодруулж байдаг. Библийн эхний 4 ном, тэгээ сайн мэдээний 4 ном бүгд Есүсийг дөрвөн талаас нь хард бичсэн байгаа. Сайн мэдээний 4 ном Матай, Марк, Лук, Иохан. Бүгд харах юм бол үйл явдлууд нь зарим давцдаг, зарим завцддаг. Баруун тал, зүүн тал, урд тал дөрвөн талаас нь Есүсийг дөрвдөйгээр бидэнд харуулж байгаа байхгүй юу? Гайхамшигтай юу? Та Есүсийг таньж мэдхийг хүсэж байгаа бол та Библийг унш. Библийг судлаад үз. Энэ дотор Есүс байгаа. Энэ дотроос та Есүсийг олборлох болно. Амен. Олборлож болох хамгийн үнцэнтэй, хамгийн эрхэм нандин үнэт баялаг бол та Библийг уншаад энэ дотроос та Есүсийг олж харах юм аа. Тэгээ Есүс баярлсан байна. Есүс юунд баярлсан болоо? Та нар гайхаж байна уу? Есүс баярлсан гэхлээр. Юу нь Есүс инээдэг хүн байсан болоо? Есүс байн хөмсг зангидаа явж идэг хүн байсан болоо? Та нар юу гэж бодож байна? Есүсийн ингээд зургийг хөшөөг харахлаар нэг л хөмсг зангидсан, ингээд зовсон, тэгээ шаналсан ихэнхтэй тийм байдаг тий? Ер нь бол тэгээ Есүсийн надад нэг найз маань Есүсийн зурагтай Хивс Монголоос захиж бэлгэлэхээр болоо. Тэгээд ямар зураг явуулах вэ? Зураг явуулаач ээ гэд манай Эрдэнэт энэ чинь маш гоё Хивс хэвэлдэг болсон юм ба штэ. Алтан болон энэ чинь. Тэгээ би харж харж бодож бодож байгаа Есүсийн инээсэн зураг хайхгүй юм. Интернетээр нэг цөөхөн байд юм бил. Яг инээж байгаа зураг бол. Яагаад гэвэл хамгийн анх би Христэд итгэж, Христийг таньж мэдхэд түүний нэг тэр ийгэл телевизээр гарч байгаа нэг инээсэн дүрх ингээд яг сэтгэлд буусан байдаг хөөхгүй миний хувьд. Тэгэл Есүс бол ерөөсөө ингээд инээсэн тий нэг л их тийм нүүр дүр инээсэн тийм сайхан залуу байсан да байж дээ л гэж зүгээр хүүхэд байхдаа л тэгэж бодсон. Тэгэл тэр зурглал чинь ингээд яг үлдчихэж байгаа байхгүй. Гэтэ Библийг ингээд Есүс маш их баяр хөөртэй хүн байсан. Тэр ад жаргалаар дүүрэн байдаг байсан Есүс. Есүс ойлох үедээ ойлдог, Есүс гониглох үедээ гонигэлдэг, ядрах үедээ ядардаг, Есүс унтах амрах үедээ унтаж амардаг, Есүс баярлах үедээ баярладаг нэгэн байсан. Тэр байтугай бүр Библийг ингээд сайн уншаад ингээд нэг талаа харах юм бол зарим газар Есүс ба штэ ард түмэнд хандаж ёгтлсон, ёжилсон, стендап комеди хийсэн хүртэл байдаг байхгүй Библийг ингээд унших юм бол. Та нар ингээд сайн анзаарч үзээрэй заа. Тухайн үеийн түүх, соёл, тэгээд тэр үгийг хүлээж авч байгаа хүмүүсийн тэр байдлыг ингээд харах юм бол гарцаа байхгүй Есүс тэнцээ ёгтлсон байдаг байхгүй юу? Есүс хүмүүсийг инээлгэж ийж. Есүс тэр хүүхдүүд ирэхэд Есүс яадаг вэ? Хүүхдүүдийг дүлгэдэггүй шүү дээ Есүс. Хүүхдүүдийг над дээр чөлөөтэй авсраа гэж хэлдэг. Тэм учраас булаг чуулган яадаг. Хүүхдүүдээ бид эзний өргөөнд ямар ч саргалахгүйгээр хамтдаа эзнийг бид хүндлэн магтдаг. За Есүс баярлсан байна. Есүс бүр сүнсээр хөөрөл давтаж маш их баярлсан байдаг Библиэлд. Яг энэ хэсэг дээр. За энийг бүгдээр харъцгаая. Энэ бол Лук номны 10 дугаар бүлгийн
21-р зүйл. Тэр мөчид Есүс ариун сүнс дотор хөөрм баясаж эцэг таньдаа талархъя. Тэнгэр газрын эзэн минь цэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүддээ илчлэв. Тийм ээ эцэг минь. Учир нь энэ нь таны өмнө тааллыг олсон билээ гэсэн. Есүс энийг өгүүлэхдээ зүгээр дотроо баярлаад ингээд ямар ч энтузиазм байхгүй сууж исэн болов та нар юу гэж бодож байна? Өнгөрсөн долоо хоног бид нар энтузиазм гэдэг үг сурсан шүү дээ. Юу гэлээ талархал баяр хөөрөө яа гэсэн бэлээ? Өөрөөсө гарга гэж байгаа шүү дээ. Өөрөөсө гадагшлуул. Баярлж байгаа нь ингээд дууга дунбаага дотроо байгаад те хэн нэгэн талархлаа ерөөсө илэрхийлэхгүй дууга бай бүү бай гэж шүү дээ. Баярлснаа илэрхийл гэж байна. Есүс яасан бол Есүс дотроо чимээгүй байсан уу? Лук номыг бичигч Есүсийн баярлсныг сүнсээр мэдрээд бичиж тэмдэглэсэн гэж бодож байна. Үгүй. Есүс бүр амнаасаа үг гаргаж тэр бүр хэлсэн байх нь шүү дээ. Есүс тэр мөчид ариун сүнс дотор хөөрм баясаж гэж байгаа байхгүй. Есүс бүр хөөрм баяссан байх нь шүү дээ тэнд суу тэнд байж байгаа та. Сэтгэл нь хөдлөж хөөрж доогдлож баярлсан байна. Та хамгийн сүлд хизээ хөөрм баяссан бол өөрийнхөө талаа та нэг бодоод үзтээ. Хамгийн сүлд та ер нь хизээ юунд маш ихээр хөөрм баяссан бэ? Америкийн виз гарчлаа гэж та баярлсан уу? Бичиг баримттай болчлоо, Америкийн иргэн болчлоо гэж та баярлж байна уу? Ажилтай болчлоо, баярлсан уу? Шинэ хүнтэй боллоо гэж та баярлсан уу? Бидний амьдралд тохиолдох олон гайхалтай үйл явдлууд байдаг. Тэр болгонд бид нэр баярлдаг. Баяртай мөчүүдэд бид эргээд бодцгоё. Есүс юу юунаас ч илүүгээр хамгийн ихээр баярлсан, Есүсийг баярлуулсан тэр зүйл бол одоо энэ дэлгэцэн дээр байж байна. 10 дугаар бүлгийн 18-аас 20. Тэр тэдэнд би сатаныг тэнгэрээс аян гадл унахыг харлаа. Харагтун могой ба хилэнцэд хорхойнуудад халдах дайсны хам хүчээс дээгүрх эрх мэдлийг би та нарт өгсөн юм аа. Та нарт юу ч хор учруулахгүй гэсэн хэдий ч сүнснүүд эргшээлт чинь орсон гэдэгт та нар бүү баярл, харин нэр чинь тэнгэрт бичигдсэн гэдэгт баярлах тоон гэж хэлсэн байна. Амен. Бидэнд баярлах ерөөсөө нэг л шалтгаан өнөөдөр та сурж байгаа. Эндээс бидэнд баярлах хангалттай олон шалтгаанууд байгаа. Тэр бүгдийн дотроос бүр Есүсийг бүр газраас зогчин баярлаж хөөрх сүнсээр тиймээ тэр хөөрөл давтах Есүсийг баярлуулсан тэр гайхалтай үйл явдал бол та Христэд итгэх яг тэр мөч. Нэг нүгэлтэн газарт гимшигд тэнгэрт асар олон тэнгэр элчнэр баяр хөөрийн наадам тэнгэрт бүр дуу хатах болно гэж хэлсэн ба. Тэнгэрт Магдалийн ууха цуураат нь асар том найр наадам болох нь хиний төлөө юуны төлөө юм? Таны төлөө байхгүй. Тэнгэр элчнэр тэнд бэби шавар тэмдэглэв байж ахна шүү дээ. Та бидний төлөө. Таны төлөө, миний төлөө. Яагаад? Яагаад? Яагаад гэдэг асуултыг би өнөөдөр танаас асуув. Яагаад? Яагаад та Христ итгэхэд тэнд тэнгэрт асар их баяр хөөр болж байгаа? Яагаад би Христ итгэхэд Есүс ингэж их баярлан догдолж байгаа? Яагаад гэвэл Есүс танд хайртай байхгүй. Есүс таны нулимсыг арчиж, Есүс таны ядрах үед ч төшөж, Есүс таны ганцаардах үед ч дэргэд ч хамт байж, зовх үед ч Есүс тантай хамт зовдөг. Баярлах үед ч Есүс тантай хамт баярлдаг. Таныг нүгэл дотор, нүгэл хилэнц дотор унаж бүдэрч явход ч Есүс зүрхэн өвдөж, шаналж хамтдаа байдаг. Шороотой гутгалдаж, алхаж явход, мөлхөж явход Есүс тантай хамт байдаг. Таныг өндийн босх үед Есүс таныг урамшуулж, Есүс таны дэргэд хамт байд юм а. Таныг амьдралдаа амжилттай, ялалттай ориглон явах үед Есүс таны дэргэд хамт та байдаг. Яагаад гэвэл Есүс хаас айгүй оршигч. Яагаад гэвэл Есүс танд хайртай байхгүй. Таны төлөө, миний төлөө Есүс нүглийг минь уучлахын тулд энэ газар дэлхийд ирсэн юм а. Өнөөдөр энэ сургаалыг яагаад би зааж байгаа вэ гэвэл одоо ингээд баярын сар эхэлж байна. 12 сар. Вау.
12 сар ирлээ. December. Энэ бол бидний аврагч эзэн Иесус Христ энэ дэлхийд мэндлэх, мэндэлсэн тэр баярт үйл явдлыг бид хамтдаа тэмдэглэх тийм сар баг. Энэ баярыг бид аврагдсан хүмүүс үнэхээр жинхэнэ утгаар нь тэмдэглэнэ. Тийм биз? Христ итгэгч нь мөнх амьтай, Христэд үл итгэгч нь мөхөх болно гэж хэлсэн. Та энэ хорвоо дээр маш сайхан амжилттай явлаа, яваад олон сайхан зүйлийг бүтээгээд өрнөн сайхан түүх үлдээгээд энэ хорвоогоос явхад таны шарил дээр зүгээр л нэрт нь бичигдээд тэг газарт шоронд болгодоод үлдвэл ямар харамсалтай вэ? Таны сүнс хоёр дахь үхэл буюу мөнхийн галт нуурт мөнхөд бурхнаас салгагдаж, мөнхөд баяр хөөрөөс, мөнхөд эрүүл саруул байдлаас, мөнхөд зөхрөл зовлонгийн дунд очивол ямар харамсалтай вэ? Мөнхөд таны сүнс гим нүглийн тэр харанхуй байдал дотор зовж байна гэдэг ямар харамсалтай вэ? Жохом үүний төлөө Есүс энэ дэлхийд ирсэн. Дэвид Хуан гэж сонссон уу та нар? Хөрөнгийн бэржчийн зах зээл дээр нэлээд том нэр хүндтэй тийм солонгос хүн яасан гэхээр сая 21 онд ерөөсө 10 хоногийн дотор хөрөнгийн зах зээл дээр мань хүн 20 тэрбум доллар алдсан байгаа хөөх. 20 тэрбум доллар гэ та нар боддоо. 20 тэрбум доллар. Та Google дээр ингээ хайгаад үзээрэй. Дэвид Хуан гэдэг нэртэй тийм хүн ба. Тэр хүн итгэгч хүн байсан. Бага одоо ч байгаа. 10 хоногийн дотор 20 тэрбум доллар алдчихад дампуурлаа зарлаж байгаа байхгүй юу? Тэгээд дампуурлаа зарлаа тэр хүн юу гэхлээр зэрэг эзэн дээр ирсэн, буцаад. Тэр Библийг дэлгээд үтсэн тэр. Библийг уншсан. Тэгээд Библийн энэ хэсгийг олж харсан. Хөөе, нэр чинь амийн номонд бичигдсэнд баярлаа. Наа дампуурл чинь юу ч биш. Чиний нэр чинь тэнгэрт байгаа бичигдсэн тэрэнд баярл. Миний амьдралын цорын ганц утга учир юу юм бэ гэх тэр хүн хайсан Библиэс. Тэр хүн эргээд Бурхан руу эргэсэн тэр өөрийнхөө сүнслэг байдлыг буцааж олж авсан. 20 тэрбум доллараар тэр хүн эзэн рүү хандсан тэр сүнслэг байдлаа буцааж олж авч байгаа энэ хүн. Тэгээд тэр хүн хойд Америк даяар байгаа Христ итгэгчдийн дунд судалгаа явуулсан хойд Америкийн Христ итгэгчд бүтэн жилд ердөө эзний үгийг 45 минут уншдаг болохыг тэр хүн олж мэдсэн ба. Та боддоо хойд Америкт байгаа итгэгчд байна шүү дээ. Дунджаар жилд бүтэн жилд 45 минутыг Библийг уншихад зарцуулдаг. Энэ ямар эмгэнэлтэй, ямар харамсалтай, харамсалтай юм бэ? Тэгвэл өнөөдөр хүн төрөлхтөн юуны төлөө бид нар явж байгаа юм бэ? Та өнөөдөр юуны төлөө амьдарч байгаа? Бид өнөөдөр юуны төлөө энэ дэлхий дээр байгаа юм бэ? Дэвид Хуан хойд Америк даяар Библийг уншлах аян өрнүүлж байгаа одоо. Чуулганууда Библийг уншаа. Библийг бүгдээрээ уншицгаая. Амен. Зарим чуулганууд Библийг эхнээс нь ахвалаа дуустал нь ингээд хамтдаа сууж яагаад хин нэг нь номлогч байхгүй зүгээр яг тойр сууж яагаад Библийг уншдаг. Яг Библийг уншлах юм. Яагаад энийг уншиж байгаа? Энэ ямар нэгэн майн мэгзэмтэй холбоотой юм? Ямар нэгэн ич хэдийн бичээс энэ дотор байгаа юм? Тийм биш. Энэ дотор амийн ундраг, амийн үг, мэрэгэн ухаан, мэдлэг таны бүр ясанд чинь амин дэм шим дижэл өгөх болно гэж хэлсэн. Иврэчүүд Библийг хүүхдүүддээ заахын тулд тэд яадаг байсан. Тэд хүүхдүүддээ бүр тийм ээ зөгийн балаар Библийн бичээсүүдийг юм дээр бичээд тгээ яадаг байсан. Тэр зөгийн балаар хүүхдүүдтэй долоолгодог байсан иврэчүүд. Библийг долоож байгаа. Зөгийн бал мэт амттай Библийг хэлсэн бай. Бурхны үг бол зөгийн бал мэт юм а гэж хэлсэн. Тэгж өнөөдөр иврэчүүд дэлхийд өнөөдөр номер 1 үндэстэн явж байна. Тэд Библийг мэддэг байхна шүү дээ. Тийм багаас би нэг номлолтой хэлсэн те Израильчууд хүндрэлтний түүхэнд Израильчууд 3 удаа дахин төрсэн үндэстэн байна гэж. Энэ орчин цаг үед шин түүх нь бол Израильчууд шин түүхэнд дэлхийн 2 дугаар дайны дараа дахин бий болохдоо тэр цагаас эхлээд өнөөдрийн хүртэл Израильчуудын Израиль үндэстний энэ 3 дахь дахин төрөлтөнд нэгч муу удирдахч байхгүй.
ерөнхийлөгч, ерөнхий сайд нар тэд багаасаа тоорааг уншдаг, судалдаг. Амралтын өдрийг ариунаар сахидаг ийм хүмүүс байгаа байхгүй. Тэгэд өнөөдөр улс үндэстэн яаж явж байна та нар хардаа? Эндээс бид сурах ёстой юм байна уу? Бай. Би танд хэлье. Та эзний үгийг унш. Аминь. Амийн номонд нэртэн бичигдэн. Хэрв та христэддэг бол. Амийн ном гэдэг нь Библиэд Book of Life гэж хэлсэн байна. Амийн ном. Тэр тэнгэрт байгаа. Тэрэнд нэг ном байна. Тэнд хүмүүний нэрийг, бидний нэрийг бичиж тэмдэглэж үлдээх нь байна. Энэ хүчин төгөлдөр гарын үсэг хэрхэн яаж бүтэж бий болох вэ гэвэл христийн цусаар бичигдэж, христэд итгэсэн тэр нүгэлт нэгэн христэд итгэх үед нэр тань Тэнгэрт тэр номонд бичигддэг байхын. Та төсөөлөд үзтээ. Есүс хэлдэг энэ авралын сайн мэдээг хүүхчиг гинэн итгэлээр хүлээж авахгүй бол та Тэнгэрийн хаант уст орохгүй гэж хэлсэн ба. Энэ би үлгэр яриад байна уу? Эсвэл би энд үнэн зүйлийг өгүүлж байна уу? Би танд хэлье. Таны нэр амийн номонд бичигдэх боломжтой шүү. Нэр тань. Газар дэлхийд хүн Христэд итгэх яг тэр мөчөд нэр маань Тэнгэрт амийн номонд бичигддэг байх нь шүү дээ. Тэгээд хожим бид нар, хожим ч юм уу маргааш нөгөөд бид мэдхгүй ч хизээ нэгэн цаг бид нар энэ хорвоогоос явхад бид нар явах бидний сүмс Библиэд хэлсэн ба. Бие махбодн газар шороон хөрсөндөө шингэж харин сүмс нь түүнийг өгсөн Бурхан эзэндээ буцаж очно гэсэн. Бурхан эцгийн өмнө өөртөө бид нар яваад очиход Тэнгэрийн хаант усаг тэр амийн ном дэлгэтэй байх нь шүү дээ. Тэгээд тэр номон дээрээс C үсгэн дээрээс эхлээд нэр хайх нь шүү дээ. Тэ? Журнал дээрээс нэр хайдаг шиг харж агаад тэнд Цолмон Баатар гэдэг нэр байвал за та Тэнгэрийн хаант улсад тавтай морилно уу. Хэрв нэр тань тэнд байхгүй бол уучлаарай. Та гэм нүглийнхаа төлөөсөө шүүлгүүлэх бол. Ял зэмээ эдлэж мөнхөд зовхол. Бурхнаас сал. Библиэлд тамыг тэгж хэлсэн ба. Бурхнаас салгагдах. Үхэл гэдэг үл ерөөсөө бүх зүйлээ салгагдахыг хэлж байгаа. Тийм учраас Есүс Христ ингэж догтлон баярлан хөөсөн байх нэ. Тэгэхээр бидний үнэт зүйл, бидний тийм ээ одоо ихэнх одоо цагууд бол ингэж ярьж штэ national identity гэж ярьж जैन те одоо тэр үнэт зүйлсээ ирэн хайж байгаа гэл те улс үндэстний үнэт зүйлсүүд юу вэ? Би танд хэлье. Бидний үнэт зүйл бол бидний үнэт зүйл бол мөнхийн энэ христийн бидэрт өгсөн энэ аврал энэ мөнх амь маань багхгүй юу? Эвнтэй зөвлөхөөс энэ зэрэгцхөөс үнэт зүйлс газар дэлхий дээр ер нь байна уу? Бид бүгд адилхан яг адилхан хүмүүс хаар шаар Аз, Европ, Америк бид бүгд адил эрэгтэй, эмэгтэй, хөгшин залуу бид бүгд адилхан хүмүүс. Бид бусад хүмүүсээс юугаараа ч ялгаатай биш. Монгол хүмүүс гэхээр л бүр илүү мундаг, илүү агуу юм байхгүй шүү дээ. Тийм юм байхгүй байхгүй юу? Би танд хэлье. Та яг л бусдаа ижилхэн. Бид нар ингэж ойлгож харах хэрэгтэй. Тэ? Тэгэхгүй Монгол хүн гэхээр л бид нар илүү мундаг, хамгийн лаг нь бүр цэвэр цустай ингээл нөгөө нэг сусаа шинжилэл Чингисийн цус нэгээр нь гүүгээл тэ. Улаан цалаа малаатай. Уг нь бол бид нар чинь лаг аахгүй, лаг үндэстэн гэж бодоод байдаг. Гэтэл энэ олон үндэстнүүдийн дунд бид нар яг дунд нь ороод ирэхлээр зэрэг ялгаагүй яг л адилхан бид нар. Яг ижилхэн хүмүүс аахгүй бид нар. Тэ? Пасторуудын өглөөний залбирал дээр бид нар хамт суугаад ингээд залбирлын сэдвүүдэд хаалцсан чинь нөгөө пасторуд маань ийм ярьж байгаа аахгүй. Би ингээд очихын ярихад нэг пастор маань ингэж байгаа. Би сая одоо 7 сар хүүтэйг манай хүү ингээд усанд живээд тэгээ би баг хүүгээ уснаас аврах гэж хаад аварч чадлагүй би өөрөө хамт живцэн гэж байгаа. Тэгээ хоёул живж яхад тэнд байсан хүмүүс бидрийг аварсан. Тэгээ энэ бол миний амьдралд маш хүнд юм цохилт болсон. Тэгээ энэс хойш одоо би сэтгэл зүйчэд ингээд 7 хоног болгоо ингээд очиж сэтгэл зүйн зөвлөгөө авчих, эмчлүүлж, сэтгэл зүйг эмчлүүлж байгаа. Эндээс би драма үүсэхгүй тулд те үйлчлэлд маань энэ гинтийн тохиолдол одоо нөлөөлөхгүй тул би ингээд тэгээ миний төлөө залбирч өгөөрөө. Нэг пастор. А тэгсэн энд нэг пастор тэгж.
Өө эхнэр бид хоёр манай эхнэр бурханд хайртай. Бид төр хоёулаа бие биедээ хайртай. Хүүхдүүд манай өсөж том болж байгаа. Бүх зүйл окей. Бидний дунд ямар нэгэн нууж хаах те гим нүглийн гэдэг юм янз бүрийн байхгүй. Гэхдээ бид хоёрын олон жилийн гэрлэлт нэг л бүлээхэн болсон. Бид хоёрын дунд халуун ам, халуун хайр буцаа цэргээсэ гэдгийн төлөө залбирч өгөөч гэж. Би Монгол пасторуудын тухай яриагүй. Би Америк пасторуудын тухай ярьж байгаа шүү дээ. Манай энэ орнот Арлингтонд байгаа дандаа сүм чуулган удирдах явж байгаа гол пасторууд нь цуглуулж байгаа байхгүй. Энд нэг пастор ирээд ярьж байгаа. Манай чуулганд бүр 8 хос байна одоо ингээд пандемикийн дараа гэр бүлийн маш хэцүү асуудалд орсон. Бүх юма мэддэг амьдралынхаа төлөө эзэнт хайртай юм явж ирсэн. Гэхдээ 8 хос одоо ингээд салах гад бүр бэлэн байдалд орсон ингээд байж байна. Би ч яг үнийг хэлэхэд яахаа мэдэхгүй. Надад залбирал хэрэгтэй. Залбирч өгөөч. Та нар харж байна уу? Бид бүгдээр яг адилхан хүмүүс байхгүй бид нар. Хин хин нь ямар нэгэн бид нар ч ямар ч тийм илүү татуу давуу тал гэдэг юм байхгүй. Бид бүгдээр адилхан хүмүүс. Би Америкт амьдарч байгаа би 4 жил би өбрийн жолооч хийсэн. Одоо өбөр барьж явлаа. 4 жил. 4 жил явахад юу хийсэг үүсэхгүй. Зарим хүмүүстэй би тааралдана, хамтдаа яриад суув. Энд амьдарч байгаа Вьетнам хүмүүс байна, тийм ээ, Араб хүмүүс байна, Америк хүмүүс байна. Амьдралын зовлон зүтгүүрүүдэд ярьдаг. Заримдаа ингээд удаан хугацаанд ингээд машин суугаад ингээд явж байгаа. Амьд юмын сонсдог. Үнэхээр өрөвдмөр зүйлийг тэд туулаа явж байгаа. Тийм үйл явдлуудын дунд амьдарч байгаа хүмүүс байдаг, үгүй юу? Гэтэ гаднаас нарахад тийм биш. Брендер хувцалсан, гоё, тийм ээ, гялцал болсон, бүр ингээд одоо цагаан ордноос хүртэл би тэд конгрессийн ордноос хүртэл гавернментуудыг хүртэл би аваад ингээд зөөгөл явчихсан. Яг яриа суухад ерөөсө бүгд яг адилхан хүн байдаг. Тэгэхээр үүгээр би танд юу хэлхийг хүсэж байгаа зэрэг бид бүгд адилхан хүн бөгөөд Бурхан эзэн Есүс Христ бидний төлөө энэ дэлхий дээр ирсэн юм аа. Таныг Монгол учраас Есүс ирсэн юм биш. Тэ мэ? Илүү их одоо яг үгдгийн даа давшгүй нүгэлтэй учраас таны нүглийг Есүс Христ зааса чиний нүгэл бол хитрхи их юм байна болий. Чи бол ийшээ байж гэхгүй байхгүй Есүс. Бид бүгдээрээ адилхан нүгэлт. Бид бүгдээрээ адилхан ердийн байдгал хүмүүс. Харин гэж хэлж байгаад би танд хэл. Харин бид Христээр ирснээрээ Христэд аврагдсанаараа бид нар онцгой нэгэн болдог. Та бидний онцгой нэгэн юник байдал маань энд л байдаг. Хүмүүс ярьдаг те ингээд өөрөөрөө бай, өөрийгөө олох гэж байна гэж ярьдаг те одоо. Тэгж ярьж байгаа хүмүүс танаа сонсож байгаа те. Өөрийгөө олж мэднэ. Тэгээд өөрөөрөө байх би дуртай энэ гэдэг те. Яг жинхэнэ өөрөөрөө байх, өөрийгөө олох гэдэг тань та Бурхан дотроос өөрийнхөө жинхэнэ үн цэнийг олж авах байхгүй юу? Христийн дотроос та өөрийнхөө жинхэнэ үн цэнийг олж авах. Та ямар их үн цэнтэй, ямар хайрлагдах үс, ямар дахин давтагдчихгүй цорын ганц тим нэгэн бэ? Таны төлөө Есүс баярлаад байна ан чинь. Аамен. Миний төлөө та бидрийн төлөө Есүс баярлаад байна. Тэгвэл энэ баяр хөөргийг илүү давах үс тим баяр хөөр бидрийн амьдралд юу байх болов? Тэгвэл бид юунд тэгвэл бид нар яг зовж шаналж, юунд бид нар уйтгарлаж, юунд бид нар ганцаардж зөвхөрнөө вэ? 700 жилийн тэртээ зөвгөнсөн тэр зөвгнөл нь Христийн үед биелэлээ олж тэр биелэгдсэн зөвгнөл 2000 жилийн өмнө бидэн дээр ирсэн тэр аврагч эзэн өөрийн үгээр өөрийн амаар бидний талаар ингэж хэлсэн ба штэ. Сүнсээр тэр маш их хөөрөл давтаж баярлсан гэж. Тэгэд өнөөдөр би танд хэле та Христэд итгэж байгаа бол итгэхийг хүсэж байгаа бол та яг одоо энэ судал дээр намайг дагаа та залбир. Та нүдэ айнаад бүгдээрээ хамтдаа залбирцгаа. Их эзэн Есүс минь ээ. Би таныг таньлаа. Та миний төлөө заалмай цовдлогдсон нас урж. Миний гэм нүглийн төлөөс амь насаа зориулсан би итгэж байна. Харин та миний мөнх ам авралын төлөө үхлээс амилсан гэдэгт би итгэж байна.
Есүсээ та намайг аваач. Та миний нэрийг амийн номд бичээч. Би гим нүгэлтэй хүн. Миний гим нүглийг уучлаач. Миний хатуурсан зүрх сэтгэлийг та зөвлөж. Та өрийн аврал хайр нэгүслээр дүүргэж өгөөч. Миний амьдралыг та өөрчлөөч. Намайг өөрчлөөч. Надад ариун сүнсээ өгөөч. Надад мөнх амиа өгөөч. Миний сүнслэг нүдийг нээж. Таны амьд үг ямар гайхалтай болохыг надад ухааруулж өгөөч. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Эзэн бүгдээрээ алдрын алга талчтай үргэ. Халлелуя. Амен. Яг л энэ залбирлыг би 95 онд телевизээр Есүс кино үзээд тэгээд яг энэ залбирлыг Есүс киноны ард ерөөсөө Есүс кино гэдэг чинь ерөөсөө Библийг л ярьж байгаа шүү дээ. Яг саний Есүсээ би таныг таньлаа гэж хэлж байгаа. Хэрвээ та энэ залбирлыг энд хийсэн бол та аврагдсан. Таны мөнх ам хүчин төгөлдөр баталгаатай. Бат найдвартай газар таны ам очисон гэсэн. Таны нэр хамгийн баталгаатай газар бичигдсэн, тэн бичигдсэн. Амен. Халлелуя. Бүх алдар нь эзэнд байг. Амен.